Өлтөлтэй сайн сайхны хүсэн ирээяа. Наа Монгол төмөнд сэний төр баяр цэнгэлээр дүү байгаасаа илүүсэж байна. Самбарын саннараа дамжуулж үзэж тавханд шинэ жилийн мэнд төвшүүлж байна. Самбарын сэний дэвгчээр дамжуулж нийт Монгол төмөнд мэнд төрүүлж цагаалчин төлөөлж үлдээ. Ажиллахтаа сайн сайхан амьдрасаа хэлсэн ирээяа. Самбарын сэний дэвгч самбарын сэний дэвгч самбарын сэний хамгийн сайн сайхан гац жаргалыг хүсэн ерөөё. За, тулаан шигэр ерэл сайн. Сайн шигэр. Да, тулаан шигэр. Да, сайн шигэр. Үтэн хонгоч мөнхөн мөнгөд таасаа өлтөр сайн яваа сайхан гэж. Да, сайн шинжүү. Аа, баймэнтэн асуур хатаг. Эхүүжигч та бүгдээрээ сайн байцгаана уу? Самбарын сайн мэдлэгч та бүхэнтэйгээ болгож байна. Жанкад өнөөдрийн манай ярилцааны зочин бол Жан Уил судлаач, Чэ Хас Вилэгт багш. За, сайн байна уу? За, энд бол манай одоо чулуун сэтгүүлийн найруулагч Мэсүдэ Хас Вилэг багш. Сайн шинэлүү. Сайн шинэлүү гэж. Аа, аав жаа одоо аав хаагур шинэлээ дэрөө. Энд жил хаа шинэлүү. Хай. Би байвал вэжин гэчих вэ? Тэгээ вэжинд одоо миний хүү энэ жил жил орсон юм. Аа, одоо вэжинд ичи шинэлээ шүү. Би одоо вэжинд 3 шинэлжээ. Вэжинд ямар шинэ өдөр нүггүй шиг байсан. Шинэлж явах маяггүй шиг байдсан. Монгол чууд бас баримт талж яана. Гал малан тахэж. Би бас нийлж галын тахлаа. За. Энд бас манай ман тухай гэсэн Холон гэр байна. Тэгээ мануудэнд өвч мөчүүгээр аваачаа дахаад. Чийсэн юм хаагийн ламаяа оролцлаа. Манай лаас өнөө тэдээ оролцлоо. Бээжинд бол үнээр жил цахан сар одоо баг бүгдөөрөө бүр тэгээ шинэлдэг. Бид гал дахихаас эхлээ баг бүр нийлээл. Баяраа нийлээл галаа дахиж. Эргээ хавдгийн чиний нэгэнд бол аваа ирчихсэн. Тэрний чинь чана. Бүрээ чинсэн. Нийлэл тэгэж чинь. Тэгээ яварга одоо хөдөөтэй харж болох юм уу? Тэнд бол бар мөн нэг шиний нэг хоёр дуу цахан. Коллектор дуух юм уу их юм чинь. Аваа цаваа цаа хийж илээ. Мөргөжл хадаг мадагтай. Ой, мөмөнэр. Тэв ба. Би хаачих хаа шинэлч вэ? А би нэг хөхтөө шинэлсэн. Маа хөхтөө шинэлсэн. Одоо Бээжин дээр шинэлэх хэлээр багш урдаараа Бээжин шинэ. Бээжинд явцсан хүн. Чамай Бээжин дээр ингэжсэн ч хотол болсон байна. Ятано Бээжинд яваад байхгүй. Бээжинд шинэлэхин толгодоор чи харин. Харин хөхтөө хараа. Оох энд шинэлж штик. Энд дэж бол одоо сайхан шинэ. Хөх хотдоор энэ хот шинэлд бол тийм их сайхан найртай мэдгийг жийн. Манай хөх хот яа сайхан шинэ. Сайхан гэвч одоо яах вэ? Өнгөрөө энэ уулдаан бол тэгдэг шүү дээ шинсээр бол бүр санаа ажиллаад байх шүү дээ айл тороог ажиллаж байна. Одоо айлх нь улам арч хөөм болж байна. Харин чугаар нь одоо найдвартай нэг өдөр тогтоод тэр үдэн хаалчих юм уу? Хамтаа нэг бол айл очно гэдгээр бодоход одоо юу болж байгаа бол ахмад томоотой хүмүүс байгаас эргэж ирэх юм уу? Гол нь бол хай садан тэр дээр очиж эргэж ирэх нэг юм шиг. Дээр жил чи хаа шинэлсэн бэ? Манай жил жил ирдэн байхгүй. Би нутаг даа шилсэн шүү дээ. Хөдөөгөө таарсан. Тий. Одоо хөдөөгийн шинэгээ бас хөдөөгийн шинэ бүр хамтын шинэ гэдэг нь гол болсон. Аа одоо бараг тийм шиг. Одоо хамтын шинэ шинэлсэн дараа тэ хүнээс санаанд өрөхгүй. Одоо хайшлал нэг нэгээр айл айлаараа шинэлж тойрж шинэл болт хийж явъя гэж болсон байлээ. Залуучууд одоо манайсын хойд бол бараг дэми шинэ өнгөрөөж яах гэж шинэлж яах гэсэн ухаг дунууд бараг чагаан сарын үдшилгээ хүлээх юм уу, үдшилэг үүжих юм уу? Одоо бүр тэгж л шинэлж явах байна. Дэми бараг чагаан сар болоод бараг бие амар нэмсэн гэрээсэн бүр гархаан байгаа. Дэми тэгж их шинэ гэсэн тийм ухаг дун бол бараг бүр яхан орхигдчих яах шүү. Одоо энд шинийн их шинэлж яа гэсэн тийм их илэрхий тийм мэдэгдэхгүй гэдэг нь дараа нь одоо хүмүүр жиндэл одоо бүр шинэ хувс юм уу өдөр өдөр сайн мэдж байгаатай хол бол бодож байгаа юм байна. Яа одоо юу нэг хүн гэсэн нэ Монгол хүн гэдэг хаа яваа нэг нь цаа уухтан га мартадаг юм аа. Бас нэг нь тэр шинийн нэг юм бол уус нэг даахан тэнгэр төм өргөд барах юм бол уус нэг явсан. Явсан дуу бас нэг юм хийж яа шүү. Заахан дэж мэжэн тавьчихсан. Thank you.
Тэрсэн нэг хүн Яг чагаан сараг болж хүн ямар ухаг дуунтай. Нээсэн нэг шинэ цайсан таан сараг дээ. Амун чичнэн таан, уулын чинэн харэ дарана. Сайн салт таан санаатай. Эний хүн болоо таан санаатай. Чинээс одоо манай хөх суухтаа ямар таан нэр аруу нэг та. За таан баава таан. Одоо охин таан хүүхэн одоо бүр ийм таан болоо. Байх л даа таан чилуу таан баатар таан одоо. Таан бар одоо мэт тогшин нэрэ ч бай, номхон нэрэ, бүр нэг дээтийн нэг цагаан. Энэ цагаан гэдэг ч бас яг үе үеэр хөндлөлтгөж иржээ би үжихлээ. Одоо тэр шинэлэх гэсэн бас манай их чанга ёстой байна. Одоо энэ шинэлэх цагаан сард нь хатаг өхөр шинэлэх барьж шүү. Чи одоо хөдөлгөөн шинэлсэнгүй заавал. Одоо шинэлүүлэх хүр хатаг барьж ини. Барьж хөдөлгөөн барьдаг. Барьж манай тэр наа чадаа би гэртээ зогоо хүн орж ирэхэд би өөрөө хүр барьдаг. Барь хүр барьдаг. Хатаг на. Хатаг бүр хатаг. Хөрийн тухай элдвийн хатагийн тухай бас элдвийн үлгэр үст. Энэ ирээлтийн тухай нэг гохур гэж бол эртээд юм болох хэрэг нэг айлтай чихэд болов хоёр ихэд сэнжитэй бүдүүн гохур одоо тэр Чингисийн ногоон дор тавьж яадаг тэр бор өндөр шинди чим юм нэг айлтай чим бэлэг өгнээ хоёр хор асан ингээд тиймээс сүүлийн үедээ нийх юм хөгжөөд бодсон юм шинүүний эртээд шалуугаа сийлээд орон том одоо чим арын нэг гурван айлтай чи бол бараг хоёр гурван өхөр дээр нэг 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 гүхөр юу арыг юу нэг гүхөр архины гүхөр л байгаа шүү. Нэг гүхөр арх сүултө зэнүүн юм ингээ бэлэгдэх юм байна. Одоо амар. За тэр бол хоолсон болсон муухай ба тэгвэл хамар. Тэгээ синжин бас энд байгаа шүү. Синжин бэлгээд байгаа. Энэ нэг нь бол энэ мэддэггүй хүн тассан. Энэ мөрөнг нь шүү дээ. Энэ мөрөнг. Энэ мөрөнг гэдэг үндэ тэр синжин аж байна. Энэ одоо Монголд засж байгаа мөнгө шүү дээ. Энэ нь одоо одоо манай улс одоо юу гэдэг. Энэ бол ясав аа. Нэлээ одоо нэг юу их юу гэнэ биес энэ нь их тоож авсан. Гэвч энэ мөрөн дээр. Энэ нь ч бол тэрний юу хэлж ийс. Тэр зэн их синжин биш тэр чи их хөрөөс юм биш өнгөрсөн. Энэ нь одоо мөн цагаан сар л жарж штэ тийм ээ одоо цагаан сар голдо хамаг төлөв юм цагаан сар өөр цагт одоо аав өдөртэй мөн лаав байх юм аа яаж юм тийм ээ тусга хуталд завдсан шүү цагаан сар боллоо одоо яа дөнд одоо эхэлж ий хэлж штэ хуучны ёс жанш дээх сэргэж ирсэн яг би багсруул төгсгийн урд хаагаар тэр бисэс ялангуяа би анга дунд байх үед 81-2 оны үеэр бол ихэр сэргэсэн ингээд манайд тусгайг хүр хийдэг хүн гарч ирсэн энэ хүрээ тэр үед бол дөрөн хутны явж ингээд айлын хүрээд бүгдийн аад явсан шүү дээ. Бүр байк болсон. Зарим нь бол өөрөө хүний гар дөрөө сайгаа нуучхаад сүлд алдсан байсан. Зарим нь бас нуугаад үлдсэн байна. Зарим нь бүр одоо нэг юмсан бүр балуучлсан. Зарим нь худалдаач энэ өгөө явуулсан жил жил. Ингээд одоо 80-аад оны үеэр хөхөр их ховруулсан. Одоо хүнээс эхлээд хөхөр хэрэгтэй гэдэг яана. Тэгээд энэ туулгаар хөхөр чутгаад дээр нь заахан химиусөр наалдуулаад. Зарим бүр мудаар бүр хөхөрээ санд зургоо хийгээд. Чи шавраар бариад жийн жийн хөхөр тэр нэг үеийн нэг хөхөр их сэргэжсэн үед их сонирхолтой авирын хөхөр барьсан ба модон хөхөр барьсан ба зарим хүн амийн доохны дээр шүрөө ингэ оруулцгаад барьж яхна юм. Тэгээд их хөрхөө тэгж л хөхөр сэргэж ирсэн. Одоо бол яхав хөхөр бас жийн жийн хөхөр гарч ирж байна. Аа бол баг хадаг хөхөрөөм бүр барьж тань тул одоо хаа явсан заваад явж байгаа хүн ч одоо тийм үү? Одоо тэр байна. Чагаан сараас өөр цагдаа аа чи одоо хөдөөд байгаа нэг шинэл бам.
Манай сада хөдөө шинэсгүй удацсан хөдөөд. Одоо чинь нэг чамаа нэг тусгай нэг. Ой, одоо чинь тусгай хүн өөрөө чи шинэлүүлж явах гэсэн байх шүү. Тусгайлааны үзүүл яа нүнэ манай хөгөөд нь улам цалхийн тэлээ. Манус жахан шиг байхад баг бүр шинэ говчос өмсгөр бараг цагаан сэрэг хүлээдэг шиг. Тэгэж одоо бүтүүний орой бол ямар сайхан дэрэн хажуудаар яа сайхан оймсос хүлээ бүр шинэ юм ингээ бэлгээ тасан. Шинийн нэг нь тэрийн өмсгөр хүлээд. Цагаан сар хүүхдийн хувьд юу хүлээх вэ? Тэр бол сайхны өмс нь сайн эднэ. Энийг хүлээж явах шиг. Өнгөн дээрээ. Гэтэл үндэн биш. Улам цагаан сар болоод ирсэн одоо ёсыг харим болчихно. Нэг арми ёс гараад ирнэ. Ингээд цагаан сараар нэг шансар нэг удаа шинлээд өнгөрөхөд нэг нас нэмэгдэн. Нэг нас нэмж чад тэр наснаа тохирсон тэр ёсоны жимж чадна. Мэж чадна. Ингээд надад бол цагаан сар их ёс сурдаг их сар. Хамгийн төвлөрөнгөөр одоо өөр цаг үед бол тэгээд их чудрын хөөгтэй хэлжгүй ш та. Ингээд тэг одоо мөрөг зэрхэн ёсыг хэлжгүй ш та. Цагаан сар болоход гэн. За одоо цагаан сар болно гэж. Хүн ирвэл яадаг вэ? Мөргөн. Яаж мөргөдгийг тэг мөргөд. Настай хүн ирвэл яаж мөргөдгийг одоо алд мөргөлхийн. Эний хэлж өгөөш. За хөхөр орон шо одоо чи хөхөр яаж мөргөдгийг мэднэ үү? Мэдгүй. Чи одоо чамд зааж өгнө. Хадаг барих зааж өгнө. Эний чаад ёсон бүр сураад авчихна. Одоо тануудын даахны үедээ яаж яасан бэл? Мануудын даахны үедээ яг шинийл болохгүй гэж. Тэр шинийл үгүй сайхан юм биш. Элдивийн сайхан мэдэх гал дахах үдөр сайхан мэд. Өдөр өдөр асуудал үе. Хитэй шинийлэх юм. Тэгээ би яса сүлдэн юу хэд би яса андан хүн байж. Чонсон дарын хэл сая зуруу наад. Аа. Одоо кичнээ хоног дээр шинийлэх юм хүн кичнээ хоног. Шинийл болохгүй гэж. Аа яа, шинийл бол хуй нэр вэ шүү. Аа. Тэр үед мандуудааны тахан тахан хөмбөр нэг шигээр борч юм уу, чимгийн өгнө. Тэгсэн сая цаан сарай тэр гээчин гэж юм уу, залгаад ирж яах юм. Аа яа, зараа дараад гацлаа 10 хөтө 5 3. Тэгэд инхэ цаагаан хо нэг нь очичлаа инхэ тамна жирол бол нэгдэг жирол бол аяга жирол болж яах гэж нэг аяга нэг аягаар хурдан нэг чиг хөлөө яатуул нэг өдөр би 15 найлт очиж байсан бараан унаад чинь тэр сайхан бүр нэг юм өгнө тэр нь бол хуваандаа даа хайрчих тамины манай охин дүүнээ бас нэг хайрчих тэр нь уух нь тэр баг хийднэ 5 сар хүртэл я хаврын гацуулагийн төс сайхан маа нарилж байгаа юм. Би бага багад их цаан сар ойртоход харширдаг байсан. Цаан сарын аяас хав тэр чин гуулын хэдэнд их харив тэр үед. Гуулын хэдэн живэрчхэн дэрэсэн хөө суучхэн одоо нэг манхаар очиж үлгэн. Цаан сар ирж штэ хэрэггүй цаан сара. Одоо ёстой шин жидэгдэх ч одоо яг шим шинэх гэсэн дуун цаантай адилхан. Энэ үед бэлтгэж юу хийдэг одоо чивэрлэх юм штэ. Монгол айл одоо юунаас эхлээд галын 23 дөрөвнөөс эхэл одоо олонгодон гал дагсан тэр үдер бол одоо гэрийн бүр цаагаар гэдэг чивэрлээ шүү дээ. Яг гэрийн цаанаар юу хэр баркуу жохоод гарахгүй юу болно. Тэр авдар хорго байдгаан бүгдийн нэг удаа гаргаж бүгдийн хөдөлгөө тоос дордог байдаг хөөгөн бүгдийн чивэрлээ. 23-нд одоо чивж энэ мэтийн чивэрлэх хадл бол одоо Ялангуй манай Монгол оронд болно. Их чөө явагдана. Нэг хэрвээ цаан сар энэ чивэрлэх хийхгүй юм бол нэг жил бараг дэмий чивэрлэх хийхгүй. Одоо юу гэсэн сууранд орсноо дараа тааж та. Тэр Монгол гэртэн чуулд нөх болгон чивэрлэж байсан байдаг тэ одоо яах вэ? Тэгээ одоо тэр үед бол яг 23-наас эхэлвэл баг бүр эхлэх чивэрлэх хийгээд одоо чивэрлэх хийгээд шиний дэнэ бэлдэ шиний бөх юм аа бэлтгэн шүү дээ. Бэлтгэн. Одоо тийм чи марко вологийн тэмтгэлээ саваад чи нэг хэний Монголд ойлцалсан тэр хөдөн дуурчин эхэлж ирсэн. Хоолоо ха яаж их шинэлээ. Бүр таам ор шиний нэгэнд бүр цагааны эрхэмлээ таам борч тавьж ингэж. Тэгэл одоо нүний хадгалж байх нь олон хүмүүс Монгол бүрийн нүрийг хадгалж байна. Сахар уу нүүр хуруу дарын таан борсог юм. Бата манай 7 нас гэдэг манай манай самган ч баса нутгын захар захар хүүхэн баяр та. Захар төрхөнтэй тэр одоо тэр цагаан эдэнэ борсооноор тав жасчих. Саяхан хэлээс. Тэр үед би их суулд байх үед орсон тэр жин. Манай ангийн багш хэлдэг сүүл атрах багш. Миний ангийн багш гэсэн тэр хэлдэг. Цагаан сар гэдэг бол одоо төв хороо засгийн ордон хэн ингээд зарлиг болгосон ч грэйн чивэрлэхэд тэр ихти тойлортой чивэрлдэг бай. Цагаан сар болохоор өөрөө найлуудаа өөртөө 80-аа мөр грэйн тойлортой чивэрлэх гэдэг гэж. Зөвхөн грэйн биш. Тэр байдаг адил хэрэгсэл зүлүүхийн зүлгүүж бүх юм сахан болгоно. Эргээд грэйн ойр хав орчин тойрон бүгдийн чивэрлэх. Багшаа бүгдийн чивэрлэнэ. Тэгээ одоо наан цаана нэр хориг одоо мод чулуу эрдэсэн тэр үлдсэн байвал тэрний бүр сахан тэгэл нэг цан зайлуулж одоо өстө шиний нэг болох үед гэр гадна одоо бүр гэл ачих хэрэгтэй шүү. Тэгж бодож. Жийд энэ одоо яг хавшин хэлдэг тэр цагаан сар цагааны дээдлдэг гэдэг нь адилхан болж ирж байна. Одоо тэг хэрэггүй цагаан чивэрлж гарч иж байгаа.
Түүнээс өмнө одоо яг цагаан сараас өмнө бие хатан чивэрлээ, ховч сунараан чивэрлээ, гэр орноон дээр та чивэрлж ийм ухагдууны бас ойлгож явал болно. Манус л одоо баг нэлээд орхигдуулж байна. Тэр ойлгож байна. Тэр ойлгодог учраас хаана мэн хэлээ. Тану өдөр өдөр угааж байна шүү. Тэр өдөр хаа байсан. Дуу болоо одоо задгаа мадгаад бол угааж. Хөөхөт өдөр. Тэр хөө биеэн сайхан чивэрлэхгүй юм уу хүмүүс гоохгүй. Тэгээ бара хараар ингэсээр чинь тэр тарайлаа наацхад шинээл гэдэй яа нэг. Тийм тийм. Уун чивэри хамгаалгүй шүү. Өйдөлхгүй гэж хэлнэ. Тэгээ одоо манус өөр одоо бараг бүр ялгарч чий. Залуучдын хавд бол манус одоо бараг бүр өдөр өдөр шинээлж ял байх юм чинь. Тэгээ одоо өдөр өдөр шинээлж тэр сайхан ясан гурван манус бүр нэгэн тай мартчих. Тэгээ одоо энэ энэ юм байвалч одоо цаг үе ингээ дагаалда манус энэ ясан одоо өдөр өдөр гоож янх болоо нэгмсэн цагаан сарын өнгөрөх хэрэггүй шиг болоо. Энэ бол одоо яг юм шүү дээ. Цагаан сар гэдэг нь одоо зөвхөн энэ идэж уух талаас, өмс уух талаас, ариун чирийн талаас гэдэг бол одоо үнэн тийм болсон. Их сайхан одоо бараг өдөр өдөр чирийн. Гэтэл юу болж байна? Хүн одоо бид хот байж байгаа ч адилхан, хөдөөд байж байгаа ч адилхан бүгд адилхан. Хүн болгоны амьдрын айжим улам хурдан болж ирж байна. Хүнтэй харилцах тохиол болон чим болж ирж. Тэр үед бол Монгол нутаг ууж юм хол хол суучгаад жилдээ дэмий олж жолохгүй. Цагаан сараар одоо хамгийн төвлөрөнгүй нийгмийн хадлагаанаас сар шүү. Одоо айлч бий гэдэг үндэн бол тэр айл хорны харж байгааны нэг тарулж байгаа. Харилцан жолгож баярлж байгаа. Энэ давхар давхар утга байгаа шүү дээ. Тэгээ төрөл садан бол одоо төрөлд хани хамгийн чухал үе. Би багнаа манай хол байж байгаа саднуудаан бараг таньдаггүй. Жил шансар болоод одоо айлтаа дэрхээр одоо ихэн. За энэ чинь бол чинь нага чинь тэр жол чинь аага болно ямар ямар үеийнх нь юу болно тоолж өгөн шүү дээ нэг нүгээр. Жийдэд гэнт бас ахалтай хүн орж ирээд над би жаахан хөөхдөөс намайг нагааг мөргөдөг хүмүүс гардаг шүү. Тэр цагаансар бол энэ ёсыг бүгдийг үчи хэрэгтэй. Энгийн амьдрал бол одоо бид энэ ахад уудсан байж магадгүй. Цагаансар болсоор тэр миний жээ бол чи надаас 40 нас ахаж гисэн миний жээ явах ёстой. Үеэр нь тоолоод ирэхэд бол тийм болдог. Чигээр ч одоо тэр саднаа таньж амна үе жиргэмжээ мэдэж авна. Одоо яагаад арим хүн тэр өөрийнхөө гэрийнхэн тэр саднааг өндрөө мэдгүй болсон. Хашаа энэ их холоотой байж магадгүй. Жил цагаансарын энэ чуглаанууд нь одоо тэгээд ихээр тэгж явах юм байснаас нь болж очих гэсэн магадгүй. Маас ингээ үтгэлэн цагаан сар бол ариун ариун ёсыг бол сурдаг цаг байна тийм. Чивэрлэг бас хийдэг цаг байна тийм. Дуу бас сурдаг цаг байж ариун сайхан ёс. Бүр цагаан сар дуу сурдаг байж. Цагаан сар ойр дохоорч одоо бүр би бага байсан шүү дээ. Манай эгч одоо дуу энэ дэвтэртэй. Тан дээр одоо стейж одоо сайн дуу сэрүүлж аваад ариун дуу ардын дуугаа бичээд авсан. Юу юу нь бэлт гэж юм цагаан сар дуулах гэдэг. Цагаан сар дуулна. Тэг өөрхөн дуу эхлүүлж чи дагаад чадахгүй муухай шүү. Лайр л сурталтаа дуу. Ирсэн зогтуучийн ихэн сар дуулчих юм чи. Тий, тий. Дуул гарч одоо цугаар бол дагаад дуулаад. Аа, яа дуул. Шаламдал чи. Арихан байвал аваад тэр ардын дугаан байвал дуулаад. Эхлүүлээ дуулчих юм. Чи гаргахгүй болны дамбар. Тэгэл үнэ одоо манусын бэйн дээр ирээд ирвэл энэ ариун бүр одоо ингээд орхигдож яхах нь мэдэгдэж байна. Жишээлбэл төрлөө таних гэдэг сайхан хэлдэг. Төрөл таних бол үнэ цагаан сар чигт таньдаг байсан. Яг та биднээс одоо бүр төрлөө танихаан байцсан. Бүр мэдхэн байцсан. Жил цагаан нэг хэдэн жил дээр олгоод ийлжэг бөр. Хайшлын ёс хуучин ёс их алдагдчихнаас болсон ба. Байдаг соёлын юм бүр цагаан сар. За яг юм. Хэлэн цагаан сарай бол одоо ихэж хол чол бол байдаг юм аа болов уу? Сэргээд одоо Монгол дараа ёс нэг удаа болов одоо орой. Одоороо хэлв бар үзүүлэг хийж яхаа шүү. Одоохийн үгээр хэлэн бада. Цэгхэл хүүхэд минь одоо яаж ойлгоно? Яг цагаан сар бол үдүүлэг гэж байдаг. Соёлын бүх талын үдүүлэг байгаа. Одоо нийгэмдэр бол одоо өдөр өдөр үнээр найр наадам үдчихээ. Гар утастай болохоор хоочи яаж вэ? Хоёр асуухгүй юм байна. Тийм байдлаа. Тэгвэл цагаан сар одоо жоохон үргэлжлэлээ жоохон ямар шиг байдал тав бол. Жармын мэд жоохонгүй лөөш. Цагаан сар болж чи мар юм ийм цагаан сар чи мар юм ийм өдөр өдөр хийж яхах юм энэ төр. Идэдэг уудаг яа байх юм чи эвлэг тэлэг юм чи. Чо одоо яан хоостой манусын одоо манусаас доош хүүхдүүд цагаан сарыг өнгөрүүлэх хэрэг байна үгүй юу? Цагаан сар гэсэн ухаг дун цагаан сар бол одоо бас л уул ихтэйгээ адилхан тэгээд чивэрлэх төрөл саднаа нэрэх айлч хэлэх ийм нэгний үжихээр юм уу цагаан сар улан баярлаг гэна. Одоо би бодоход бол яаж хөгжгөр бодоход манай цагаан сар бүр байхгүй болоод одоо эсийн баярыг тэмдэглэх нь ингээд бүр дэлхийд нийт адилхан эсийн баярыг тэмдэглэж цагаан сар хайна гэж бараг болчоогүй хэрэг байхаа гэж би бол тэгж боддөг юм. Цагаан сар хайшд байх ёстой. Учир нь монголчууд наазах нь насан хүртэл цагаан сараар дэмдэг хүмүүс юм чинь.
чангасар болохоор багдаан тэгдэс хажээнүүдэр их болчих ёо бодно. За жийл өнгөрөөд нэг нас нэмэгдэн баярна. Оо энэ жил би нэг нас нэмээд авсан. Тэгэд нас нэмсэн дээр бас гараа хосон нэмэхгүй шүү дээ. Нас нэмж яана одоо хүүхдээ бас хоёр нэр ямаас өгөн шүү дээ. Түүнээд тус хоёуд би одоо нэг нас нэмэгдлээ гэж баярладаг байсан. Ийм тэр үед бол идэх ууд уух бүр холбогдоно. Одоо болон тэр идэх уух уу барыг олон хөхөн хэж одоо ч манай өдөр өдөр шинэлж ялна гэдэг юм нэгт. Амьдар сайжрлаа гэсэн л авахан тийш та. Дэгүмчлэгж байгаа шүү дээ. Их амархан болж байна. Гэтэ чаана нэгсэн хадгалж авч байгаа юм. Одоо чаансар болоод ирэхэд айлд очих тэр хүүхэд нь наацх танд жаан жаан хүүхдтэй байлоо тэр нь л монгол хүмүүстэй байна. Монгол хүмүүс монгол хүмүүс айлчлал хадам монгол хүмүүсээр мэт. Тийм болж байна. Манай өнөө баг одоо хаан сар би юунд 2000 онд хаан шатны сурвалж байсан шүү дээ. Би студент ажиллаж байгаа сурвалдлаад эхэлж одоо ерх 1000 шинэ 1000 болж байна. Ингэ чаансар би шинэ шинлээгүй гэж тийм гарч гар сурвалж авч явах үед ярьж исэн. А би одоо энгийн үед энэ юмсаа хаалаа намайг улаан мөчрийн гэж шоглохоо сайж үг гэж ярьж исэн шүү дээ тэр үед. Тэгэл боддог байсан. Эргэлждэг байсан. Одоо ч бол тэр бодохчгүй юмсаа явдал байна. Юмсдэг боллоо. Чон тийм чаг үе байсан. Тэг одоо алгуураар говцоос юмсгээд их чаансараар сэргэж ирэх юм аа. Гол 2 100 найр наадмуудаар. Өвөл бол юу юм? Чаансар. Чаансар. Тийм болж байна. За энэс дээр нь бас одоо ирангүй юу өдөртөм ёо юу ирж байгаа явж байгаа нэг нэг энерги тойрж үдж байгаа. Энд тэр бас л тэр судаа таних ёс уучраа мэдэх. Энэ бас хайшл төвдрөнгөө чаансар илүү юм аа. Жун болох юм гэсэн одоо тэр нарийн тэгж ярьж өгөх юм байхгүй. Хайшаа юу эвлэр байж чаансараар их байж. Тэгэлэн чагансар бол бас л заавал үргэлж илхэл хэрэгтэй байж. Ганцаар нэг айлчилсан юм. Одоо отод минь тэр заа чи хүүхэн юу гэж байна? Чаансар гэнтгэн чи гэж байна. Аяа тэр одоо хятад үгэл хэлж юм шүү. Одоо монголоор тэмээ хэлэхгүй юм чи. Таадаг. Аяа энэ нэрхэн тэр нь явахын тэр нэрхэн энэ нэрхэн энэ нь явахын тэр нэрхэн тэр нь аяа чигэл лайлаа нэг суулаач маа малын үг дэн. Очоор үрж дэн шүү. Тэг тэр шүүж их юм. Аа тэрээс чигэл хашиж дэн. Халаа үгүй халаа цаг телевиз үүж их нөлгөлж шүү. Аа тэгсэн бүр дур. Энийн явахын тэр нэрхэн тэр нь явахын баса энийн нэрхэн. Ая яасан? Яршигтэй шиг санагдаж байна. Маза багдаан бол одоо чачин ирэхэд үхсэн шүү дээ. Оо одоо тэр чинь юу авдаг вэ? Их хөө хаа гэж тэр зогтуу могтуу 90-90 цан зарим нь унаатын зарим нь мөргөж байна. Зарим нь хөхөрөө н урдан барж байна. Зарим нь одоо тэрний л үжин тийм. Аа тэр шиг үү тэрний цаадвар. Одоохийн баг гизэг цоглож байгаа шүү. Яг цог гизэг үзэж байгаа шүү сайхан байх юм. Нэгэл олон хүн нийлээд айлла гарахад тэр айл айл бүр энэ айлчнуудаа бүр шалгаж байна шүү дээ. Яс жангчлын хувь шалгаж байна. Зарим нь гартааж байна. Манайд одоо юусрхийн гартаад шүү дээ. Үг эргүүлнэ гэж хэлсэн шүү дээ. Одоо юсны нээчгүй болсоор одоо тэр чинь доор нь гартааж байна за. Энэ митийн тэр бүр шалгалт дэмж авч шүү үндэ. За энэ жалуу ариг уух санаатай юм байна. Уучуд ямар жангтай юм байна. Тэр хүн ямар юу юм байна. Одоо энэ жил бүр нэг чаансараар бүгдийн шалгаав гарна. Ингээр юм бол одоо энэ нутгийн хон залуутаа бүгдийг нь ойлгоно. Мэдэн. Аа тэр тийм залуу юм. Тэр хөрхий чим хүн одоо бүр мэдэн шүү дээ. Нэг шинэлээ дөнгөр бол онс хатайч болчихно. Үлгэртийч болчихно. 10 метр дуу тайч болчихно. Ясаасан мэдчихнэ гээд. Чим мэдлээ. Тийм. Интэсэн атал. Одооны чагансартай бол бас яг их агуулгатай шинэлж яжи. Одоо бол байдгийн юм бүр өдр өдр шинэлж яах гэхэд бол уулган тэрнтэй харьцуулахын аргагүй. Харьцуулахын аргагүй байна үнэ. Жармын битүү бэлэн болж байна шүү дээ. Одоо бүр их гоё байна. Одоо санаа сайхан ингээ бүр ярихлаа нь баг өнөө жил баг хөдөөд хараа шинэлсэн бол бас энэ тала хаа снэлэг юм мэдсэн ч юм уу очоод уулж уулах гэх шүү. Дараа жилийн шинэлээ хөдөө нэг биеийн хийх юм аа яах юм бэ? Юу? Хөдөөд шинэлэг байна. Тасгай билээд гэж ирэв. Хоняс. Ima ta, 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 ima
만약 말은 사실 신체 정 또 짜오는 아 팀 팀쇼 자 어찌냐 항상 자자자 만에서 신체 자 신체 정 오르나 오르티가 그 다우디 친에 축구서로 또 들어야 만에 비슷한 거 이미 못쳐 Thank you.